Сайн байцгаана уу, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Ингээ бүгд найрамдах Солонгос улсаас та бүхэндээ мэндчилж байгаадаа баяртай байна. Бид бүхэн Yes Good Mongolia гэдэг пэйжийг ажилуулад удааг байна. За яагаад Yes Good гэж нэрлэсэн бэ гэж хүмүүс бас гайхчих магадгүй. Бүгд найрамдах Солонгос улсын хамгийн чанартай бараа бүтээгдэхүүнүүдийг Монгол хэрэглэгч нартай хүргэж санал болгох зорилготой байгаа. Мэдээж чанартай гэдэг нь байгалийн гаралтай эмчилгээний үр дүнтэй бүтээгдэхүүнийг санал болгож байгаа. Эмчилгээний гэдэг утгаараа та бүхэн эмийн болон химийн гаралтай бүтээгдэхүүн гэж андуурж болохгүй. Энэ нь бол бид бүхний өдөр болгон хэрэглэдэг шампунь, шүдний оо, за эмэгтэйчүүдийн шингэн савн, эмэгтэйчүүдийн бүтээгдэхүүн байгаа. За эдгээр бүтээгдэхүүнүүд яагаад хүний бид сайн ашиг тустай вэ гэдгээ танилцуулъя. За мэдээж ус уналтын эсрэг шампунь байгаа. Эмэгтэйчүүд болон эрэгтэйчүүдийн голлож анхаардаг асуудал бол ус уналт байгаа. Ус уналтын эсрэг шампунь. За мэдээж химийн шүдтэй болон имплант, буйлны одоо өрөвсөлтөй хүмүүс зориулсан шүдний оо байна. За эмэгтэйчүүдийн шингэн савн, за эмэгтэйчүүдийн цэвэршилтийн эсрэг бүтээгдэхүүн гэх мэт одоо хүний биед ашиг тустай, эрүүл мэндэд ашиг тустай эдгээр бүтээгдэхүүнүүдийг санал болгож байгаамаа. За эдгээр бүтээгдэхүүн дундаас Парасун гэдэг бүгд найрамдах Солонгос улсын алдартай шампуныг танилцуулах гэсэн. Парасун шампунь нь найрлагандаа ус агуулгаагүй учраас энгийн шампуныг бодвол 3 дахин хэмнэлттэй, за мөн найрлагандаа 15 төрлийн ургамлын одоо хандыг агуулсан учраас хуухыг одоо үндсээр нь бүтцээр нь өөрчилж гэмтсэн үсийг одоо бат бөх болгож өгдгөөрөө илүү үр дүнтэй байгаа. Парасун шампуныг хэрэглэхдээ та 3-5 минут хөөсрүүлж хуухандаа массаж хийж өгч хуухан тижэл өгснөөрөө ус уналтын эсрэг одоо энэхүү алхмыг хийж гинэ гэсэн үг. Бүгд найрамдах Солонгос улсын эмчнэр ус уналтын одоо шалтгааныг хоёр утгаар тайлбарладаг байгаа. Эхнийх нь бол тухайн хүний бие махбод болон стресснээс болж ус ундаг гэж хэлдэг байгаа. За хоёр дахь алхам бол тухайн хүн буруу шампунь хэрэглэх, аль эсвэл орчин тухайн хүн үсээ буруу арчилснаас болж ус ундаг гэж хэлдэг. Мэдээж та бүхэн ус уналтын эсрэг алхмыг хийх гэж байгаа бол мэдээж нэгдүгээрт өөрийнхөө бие махбод шим тижээлээ анхаарч өөрсдөндөө амин дэм тижээлэг хоол хүнс хэрэглэж стрессээ тайлж тайван байж орчноо солих хэрэгтэй байгаа. Хоёр дахь алхам бол мэдээж хэрэглэж байгаа шампунаа сольж үзэх. За мөн ус уналтын эсрэг шампуныг хэрэглэж үзснээрээ энэхүү үр дүнг мэдрэх боломжтой юм аа. Ингээд Парасун шампунь бол бүгд найрамдах Солонгос улсад нэлээд алдартай гэдгээрээ бол солонгосчууд бол сайн мэдж байгаа. За Монгол улсад бол одоо борлуулагдаж эхэлж байгаа. За худалдаж авахыг хүсвэл та Монгол улс Алтай хотхон 14 дугаар байр Айрын салон дээрээс худалдаа авах боломжтой байгаа. Утасны дугаар 98 11 33 20 94 14 25 30 гэсэн дугаараар холбогдож мөн хот дотор хүргэлтийн үйлчилгээ авах боломжтой байгаа шүү. Ингээд анхаарал тавьсан явдал баярлалаа. Ус уналт гэдэг бол зөвхөн эмэгтэйчүүдийн асуудал ч биш. Эрчүүдэд маань ч гэсэн маш ихээр тулгамддаг асуудал билээ. Бэлэйсүн ус уналтын эсрэг эмчилгээний өтөрүүлсэн шампунь нь найрлагандаа 5 төрлийн нахиа болон 15 төрлийн эмийн ургамлыг агуулсан 100% байгалийн гаралтай усыг огт агуулаагүй өтгөрүүлсэн шампунь билээ. Хаврын үлрэл зөвхөн нүүргэлтгүй ус мөн адил их хуурайшиж гэмтдэг. Энэс Бэлэйсүн ус уналтын эсрэг эмчилгээний шампунаа хэрэглэн ус болон хуйхныхаа эрүүл мэндэд анхаараарай. Ус уналтыг зогсоон, халдсралтыг багасгаж үсийг өтгөрүүлнэ. Ус ургалтыг эрчимжүүлнэ. Гэмтэлтэй үсийг эрүүлжүүлж, намирсан зөөлөн болгоно. Хуйханд тижэл өгч, шин эрүүл ус ургах нөхцөлийг бүрдүүлнэ. Бэлэйсүн ус уналтын эсрэг эмчилгээний шампунь болон энгийн шампуны багаар хэрэглэгдэх мөртлөө таны үсийг эрүүл, өтгөн, намирсан болгох бодит хэмнэлттэй бүтээгдэхүүн юм.